Шин сэргэлтийн бодлогын хүрээнд 2023-аас 2024 оны цаг дээр зам хөгжлийн ям бүтэмжийг дээшлүүлсэн бүрэн цахимжсан үр дүнтэйгээр шин онон өгтөж. Зам дээр хөгжлийн ям нэгдсэн үндэстний байгууллагын хөгжлийн хөтөлбөрийн хамтран хэрэгжүүлсэн ажлын үр дүн хилэлцэх, зам тээврийн салбарын дижитал шилжилтийн үйл ажиллагааны танилцуулга нээлт боллоо. Энэ нь төрийн үйлчлэгийг авилга ашиг сонирхлоос ангид хүнд сурталгүй түргэн шуурхай орон цаг хугацаа үл хамааран хүргэх зорилго бүхий өргөн агуулгатай цахим платформ юм. Зөвшөөрлийн тухай хуулиар бид нэ миний хувьд одоо хурлын гишүүнүүд 1400 орчим тусгай зөвшөөрөл өгдөг байсан 350 болгож удаас цөөлсөн. Энэ хэмжээгээр хүнд суртал гарын үсгийн үнэлжтэй маш их сонирхолтой авилгад авдаг байл багасч байгаа. Зам тээврийн хөгжлийн яамны яамнаас үүсдэг байсан бүх тусгай зөвшөөрлүүд энэ дотор маань бол орсон байгаа. А салбарын харьяа байгууллагуудын үзүүлдэг 94 үйлчлэгээ маань бүрэн цэнжиж дууслаа. Иргэд аж ахуй нэгж 24 цагаар зам тээвэртэй холбоотой альваа бүхий л лавлгаа шилжүүлэх тусгай зөвшөөрлийг хүний оролцоогүйгээр ил тод нээлттэйгээр авах боломж бүрдсэн. Дүнчлэн зам тээвэр хөгжлийн ям өөрийн салбарынхаа дата мэдээллийн нэгдсэн сан дээр анализ хийж мөн цаашдынхаа төрийн үйл ажиллагаагаа сайжруулах бодлого тодорхой болгох боломж давхар нээгдэж байна. Иргэд олон нийтийн зүгээс нөгөө мэдээлэл авах одоо тухайн салбарт бий болоод байгаа асуудлын талаар хэн нэгэн одоо альбом тушаалтнаас ч үт юм уу ингээд хүлээгээд авахгүйгээр шууд өөрсдөө ороод тэр мэдээлэлээ нэг их үүсвэр дээрээ савдаг ийм боломжуудыг олгосноор энэ төслийн маань одоо шийдвэр ачаалбагдл орсон гэж харж байгаа. Зам тээврийн салбарын цахим платформыг хөгжүүлсэн интерактив компани нь нийгмийн хариуцлагынхаа хүрээнд манлайлал үзүүлэн тус дижитал шилжилтийг зам тээврийн хөгжлийн ямны инженерүүд, IT программистуудын хамт 3 жилийн хугацаанд үн төлбөргүй хийж өгчээ. Өнгөрсөн онд манай улс жуулчдыг татах зорилго